Би Google-ийн кинонд дуртай. Бас би галтагоны тоглоом дуртай. Lego-н дуртай. Аа, үстэй хараа илэрхийн тул илтэндээ юм хин дээ. Вот. Би том болоод хувцас хийдэг юм. Миний хамгийн дуртай хобби бол зураг зурх. Хараа илэрхийлэх юм бол тэгэл байдаг зөндөө аргаын л би ашиглан ер нь бол паркурч ингээ булмараага тэгвэл YouTube-ээр паркурч нөгөө юм хүм гэж өсөс давч маваал авиш мэдээд идэг. Гадаагаараа тоглох дуртай. Би том болоод цавтай болохыг хүсдэг. Яа гэвэл би цагдаа Монгол улсыг хамгаалдаг учраас би ээжтэй тэмдэг, ингэж тэмдэг. Би гээ бүлтэй маш их хайртай учраас